Одоо манай байшин давтагч нар алдагдвал энэ хариуцлага сууцдаа өнөөдөр 11 цагаар дахиж уулзаад жоон хийх тавьж байгаа. Энэ бол төсөв нь одоо байгаа юм байлаа. Өөр ухаа тавьчихдаг. Тэгээ одоо энэ цаат дээр хоёр одоо сувгийн довтлыг сөөгчиж энэ одоо тэмдэглэлтэй байгаа. Нийтдээ нэг 70 80 метр харуулж байгаа. Өнгөрсөн одоо ийм байдалтай өвдсөн. Ингээд улааны одоо үнэхээр шоом хүчээр тавих асуудал нэгдээ. Засаг дарга удамжилж энэ ийм одоо сургууль зэн тухайны дүүрэг босолтын газар тавиад энийг одоо бид нэр Уус төрийн тэрхүү гаруй төлсөн асуудал даалгаврын дагуу министрийн одоо зам дээр зарим хүн ч зарим нэг эргэн яг одоо үйлчлэлийн хамттай байсан анх нөгөө баригдсан хагаад байна. Одоо хүн удгаасаа нааш шугамаа татаж станцын дулааны станцуудын хэмжээнд өнөөдрийн за амгалан төсөв оруулаа. Энэ төсөвүүд тавирлыг хөдөлсөн байна гэсэн юм байна. Танаахийн хамгийн бага би одоо орж ирээд танаас хамаатан тань танилцсан. Сонгуулийн өмнө ороод юм бол энэ хугацаанд Өнөөдөр 14 цаг уулзлаа маш үр дүнтэй байгаад маргаашнаас би тавигдсан. Зөвхөн хажуугаар төрлийн шугам хийж байгаа. Шугамын зогсолттой гэх юм бас юу шугамынхаа бусад төлөвлөлөө гэдэг ийм шаардлага тавигдана. За бүх тавьсан шугам гаргуул. Тэгэхээр сарын дараа дахиад ээж болохгүй гэж болохгүй. Хоёр нөхөр энэ асуудлаар хамт сайн. За авцаамын газрын газруудын өөрсдийнхөө дулааны хэрэгийг заах гэж байгаа юм байна. За өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод шууд манай байшин дулаан чи юу болов гэж. Өнөөдөр өгч байгаа мэдээлэлээр бол болохгүй болдог юм байна та. Нам жигдрүүлэх жигдрүүлэх юм байна. Чи хотын асуудал бүхэл бүтэн сая 300